оройтойдаг хүмүүс та зориулаад яагаад ингэ болж байгаа юм бэ? Монголын ард түмний зүрх сэтгэлд одоо сүүлийн 20 жил тасралтгүй өршөөлж байгаа цэргийн бодол их орн хандаа зэрэг гайхамшигт дуунуудын одоо эзэн болсон хурд хамтлаг энэ жил түүхт 20 жилийнхээ ойн баяртай золгож байна. Тэд өнөөдөр өдөрч олонтойгоо хурдын 20 жилийн ойн тоглолтын хэвлэлийн баг хурлаар ийхүү уулзж байна. Тэд өнөөдөр дөнгөж сая Лос Анжелес хотод хэвлүүлсэн хамтлагийнхаа 20 жилийн ойн одоо алтан пянзыг хэвлүүлээд ирсэн гэж байна. Тэгэхээр хурд хамтлагийн 20 жилийн ойн тоглолт энэ сарын 29-30-нд болно. Хамтлаг 93 онд байгуулагдсан 2013 он гэдэг бол 20 жилийн хугацаанд гитара нэг унтсын амралгүй тайзан дээр өргөлж олон түмэндээ өвлчилсэн ийм сайхан тоглолтууд маань ар араасаа цуурч ард минь 20 жилийн өнгөрөөжээ. Тэгээд дөнгөж одоо энэ алтан пянз Леди Гагагийн алтан пянз хөвөрж дуусаад хурдын алтан пянз хойноос нь одоо тэр дамжилгаар нь явсан гэхэд баярлаар ч юм шиг багтмаар ч юм шиг тийм ээ. Тэгээд Монгол юм шиг энэ чинь Монголын рок попын хөгжил юм аа гэдгийг бас хэлмээр санагдчих. Хэвлүүлэх гэж бас нэлээ их асуудал үүсдэг юм. Дөрөв бас алтан баяр хальт ярьлаа. Бас олон жил тоглосон бидний хэвлж байгаа өөдөрөө бас хурд хамтлагийг бас эргээ судалдаг юм байна. Ямар хамтлаг юм? Эдэн концерт тоглосон, эдэн цом гаргасан ч гэдэг. Хэдэн жил болж байна гэдэг. Тэгвэл энэ олон шалгууруудыг давж бүтээгдэж ирсэн юм тэмцээн баа. Тэгээд яалтчгүй 20 жил тоглосон. Үзэгчд олондоо маш олондоо өргөсөн олон хийд удаан юм хөдлөг учраас алтан мэнд сэгдэх юм эрхийг бас авсандаа маш баяртай байна. Бас хүссэн хамтлаг дуучид бас хийлгэж болдгоо юм байна. Я готов к этому, чтобы заработать, я готов к этому, чтобы заработать, я готов к этому, чтобы заработать.